Баярлалаа үзэгчдээ өглөө хөтөлбөр үргэлж хилж байна. Бидний дараагийн зочин студиуд ирсэн байна. Санхүү дэдсхийн сургуулийн мэдээллийн системийн менежментийн техникийн багш доктор дэд профессор Болормаа студиуд ирсэн байна. Өглөөний өдөр сайхан амарсан уу та? Сайхан сайхан амарсан. Энэ сайхан өглөөний мэндийг хүргье. За баярлалаа. Бид 7 өдрийн бүрийн баасан гарагт санхүү дэдсхийн сургуультай хамтран за эдийн засгийн болон санхүүгийн боловсрал олгох зорилгоор та бүхэнд бас мэдээлэл хүргэдэг. Өнөөдөр мэдлэгийн менежмент гэдэг одоо шин тутамч юм шиг хуучин юм шиг ийм ойлголтын тухай мэдээлэл хүргэнэ. Эхлээд ерөнхий мэдээлэл хүргэж мэдлэгийн менежмент гэж яг юу вэ? За тэгэхээр мэдлэгийн менежмент гэдэг бол ер нь хүн төрөлхтөн бий болсон цагаас эхлээл мэдлэгийн менежмент буюу мэдлэгээ удирдах энэ үйл ажиллагаа явагдчихсэн. Гэхдээ мэдээллийн технологиуд өсрөнгөө хөгжилтэй үйлдэл холбоотойгоор 1990-ад оноос хойш энэ мэдлэгийн менежмент гэдэг шин тутамд ойлголт шинжлэх ухаанч мэдлэгийг одоо шинжлэх ухаанч арга зарчмаар удирдах тухай эрчимтэй ярьж эхлээд за тэгээд одоо Японоос эхлээд баруун Европын орнууд Америкийн нэгдсэн улсад энэ менежментийн үйл ажиллагаа эхэлсэн байдаг. Тэгэхээр мэдлэгийн менежмент буюу мэдлэгийг удирдна гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэхэлээ мэдлэг гэдэг энэ маш үнцэнтэй шахуугдшгүй капиталыг үр дүнтэй удирдах ашиглах тухай ойлголт байгаа. Тэгэхээр энийг удирдана гэдэг нь байгууллагын төвшинд, хувь хүний төвшинд бас үндэсний төвшинд удирдах хэрэгтэй. Тийм. Хувь хүн өөрийнхөө төвшиндээ, байгууллага өөрийнхөө төвшиндээ, улс орон өөрийнхөө төвшиндээ мэдлэг гэдэг нь баялгаа удирдах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр олон улсад амжилтанд хүрчээд байгаа энэ байгууллагуудын гол нууц нь юунд вэ гэхээр мэдлэгээ удирдах чаддаг таатай. Тэгэхээр мэдлэгийг удирдана гэдэг энэ зүйл хоёр ойлголтоос тогтоод байгаа. Мэдлэг гэж юу юм? Тэгээ удирдах гэж юу гэхгүй хэлээд байгаа юм. За мэдлэг гэдэгт юу орж ийн гэхээр ерөөсөө байгууллагын төвшөнд авч үзэх юм бол тэр байгууллагын үндсэнтэй бүтээгдэхүүн үйлчилгээг үйлдвэрлэхэд оролцож байгаа бүх одоо ажилчдынх нь туршлага түшгэлсэн мэдлэгийг хэлээд байгаа. Хамгийн түрүү туршлага түшгэлсэн мэдлэг. Дараа нь тэр үйл ажиллагаагаа удирдан зохицуулж явуулдаг одоо бүхэл бичиг баримт дотор мэдлэгийг тусгасан бичиг баримт юм. Гуравдугаар бид нар ажиллаа хийх явцдаа маш их одоо ололт сургамжуудыг авч идэг. Алдаа онооноодыг олж авч идэг. Тэр алдаануудыг цуглуулах, үр дүнтэй аргуудыг бас цуглуулж одоо ашиглах явдал. Тэр энэ мэдлэгийн гурван бүрэлдэхүүн хэсэг гэж нэрлэдэг юм сайн. Туршлага түшгэлсэн мэдлэг, мэдлэгийн бичиг баримт гэж нэрлэдэг. Тэгээд сургамж, үр дүнтэй аргууд гэсэн энэ гурван одоо бүрдтгүн хэсгээс тогтсон мэдлэг гэдэг юм ийг нэгдүгээр байгууллагын төвшөнд бол түүнийг илрүүлэх шаардлагатай. Тэгээ илрүүлсэн зүйлээ зохион байгуулж хадгалаад одоо санахоо байгууллагын санахоо гэдэг юмд хадгалах. А түүнийгэ хадгалсан зүйлээ бусад одоо тэр мэдлэгийг ашиглаад ажиллаа хийх ёстой хүмүүст тараан түгэх. Тэгээ хамгийн гол нь тэр мэдлэг гэдэг юм ийг ашиглаулах хэрэглүүлэх явдал. Энэ одоо процессыг л менежмент гэж нэрлэдэг, удирдах гэж нэрлэдэг. Тэгэхээр мэдлэг түүнийг удирдах гэдэг ийм одоо хоёр гол ойлголтоос тогтсон шинжилгээд орч үеийн одоо байгуулгын удирдлагын нэг шинэ парадигм гэж чиглэлийг бол мэдлэгийн менежмент гэж нэрлэж байгаа. Тийм. За, мэдлэгийн менежментийн стратеги гэж бас яг юу гэх вэ? Илүү бүр ийм зохион байгуулалтын төвшөнд стратеги гэж ойлгох уу? Тэгэхээр мэдлэгийг мэдлэгийг удирдахгүй бол тэр их итэхгүй байдалтай байдаг байна. Хүмүүс байгууллага дээр ажиллаж байгаа хүн болгон ажлаа хийх явцдаа өөр өөрийнхөө одоо хамгийн сайн туршлагуудыг ажлаа үр дүндээ хийх аргуудыг өөрсдөө бий болгоод л идэг. Тэгээд тэр мэдлэгээ бол зөвхөн өөртөө хэрэглээтэй байдаг. Тэрийг илрүүлэх тэр мэдлэг нь одоо яг байгууллагын үндсэнтэй хөрөн мөн үгүй гэдгийг хүлээн зөвшөөрөх. Тэгээд түүнийгээ нөгөө менежмент хийх энэ одоо зориудын үйл ажиллагаахаа стратеги. Тэгэхээр байгууллагын одоо мэдлэг удирдах нь стратеги зорилго нь байгууллагын өөрийнх нь одоо бизнесийн зорилго зорилттой нийцчихэж байгууллагыг амжилтанд хүргэдэг. Одоо хувь хүн аль эсвэл албан байгууллага мэдлэгийн менежментийг илүү үр дүнтэй ашиглаж байна гэдгийг нь мэдхийн тулд одоо ямар одоо жишээ тухайн хүн дээр шаардлагууд нь байж ах вэ? Илүү байж ах вэ? Тэгэхээр мэдлэгийг удирдах чадж байгаа байгууллагууд юу нэг өрсөлдөх чадвартай байдаг. Тэгэхээр өрсөлдөх чадвар гэдэг бол байгууллагын хувьд ч яригддаг, хувийн хувьд ч яригддаг тийм үү? Тэгэхээр өрсөлдөх чадвар гэж өөрөө яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр ерөөсө бусдаас тухайн нэг ажлыг
илүү сайн хийхийг л өрсөлдөх чадвар гэдэг. Тэрийг яаж хийх вэ гэдэг мэддэг. Тэгэхээр мэдлэг гэдэг маань юугийн яагаад юм болцсон, тэгэд тэнийг яаж хийж байгаа юм бэ гэдэг үр дүнтэй аргуудыг л мэдхийг мэдлэг гэдэг. Тийм. Тэгэхээр байгууллагын одоо тэр төвшөнд бол тэр мэдлэгийг би болгож байгаа хүмүүсээ илрүүлэх явдал байгаа. А юуны хувь хүмүүсийн төвшөнд бол байгууллагын мэдлэгийн менежмент нь хувь хүмүүсийн мэдлэгийн менежментээс шууд шалтгаалж байгаа. Байгууллага дээр ажиллаж байгаа хүмүүс хэдий ч нэ үр бүтээлтэй гүйцэтгэл сайтай байна. Тэр хүмүүс өрсөлдөх чадвартай. Тэгэхээр өрсөлдөх чадвартай бүтээгдэхүүн үйлчилгээг одоо санал болгож хэцэлд санал болгож байгаа байгууллагууд л яаж байгаа амжилтанд хүрч байгаа тий. А гүйцэтгэл сайтай ажилтнууд байгууллага дээр хүлийн зөвшөөрөгдөж урт удаан хугацаанд одоо ажиллах чадвартай болж үнцний банк нэмэгдүүлчихдэг. Ерөнхийдөө бол байгууллага дээр өрсөлдөх чадвар одоо сайтай иймэрхүү зүйлсээр илэрдэг байх нь шүү дээ. За тэгвэл мэдлэгийн менежментийг одоо хэрэгжүүлэх магадгүй зүгээр шат дараалал гэж байдаг байх л да. Ийм ямар одоо ямар шат дараалалаар явах вэ? Тэгэхээр мэдлэгийг удирдах үйл ажиллагаа одоо тодорхой төлөвшөлт хурж ингээд хөгжиж явж идэг байна. Тэгэхээр энд мэдлэгийн менежментийн одоо төлөвшлийг хэмждэг олон аргууд байдаг л да. Тэгэхээр мэдлэг ерөнхийдөө хүлийн зөвшөөрөгдөж байгаа бол эхлээд ерөөсөө мэдлэгийг удирдах боломжтой үе шат гэж идэг. Өөрөлдөл тэн дээр мэдлэг гэдэг одоо зүйл бол үнэхээр үнцэнтэй зүйл юм байна гэдэгт анхаарлаа хандуулдаг. Тэр мэдлэгтэй мэдлэгийг одоо хүлийн зөвшөөрдөг ш. Хоёрдоорт нь тэр мэдлэгийг одоо удирдахыг дэмждэг юм үе шат. Тэр дэмждэг үе шатн дээр тэр мэдлэгийг удирдах гэж байгаа байгууллагын зорилгыг ажилчт нь одоо яг нь дэмждэг тийм үе шат. За 23-р үе шатн дээр байгууллага одоо зориудын одоо нэг стратегтэй болоо бодлого төлөвлөгөөтэй болоо тэр мэдлэгээ удирдах чаддаг болдог. Удирдах чаддаг. Ийм дадал болдог. Мэдлэгээ удирдах нь дадал болдог шат. Дөрөвд хүн шат нь ерөөсөө мэдлэгээ удирдах чаддаг. Өөрийн гэсэн мэдлэгийн одоо удирдах арга зүйтэй болсон. Тэг түүнийг одоо сайжруулад тэр үйл ажиллагаа болгонд хэрэгжилж яадаг. За тавдах хүн шат нь ерөөсөө тасралтгүй сайжруулах. Аливаа юм тасралтгүй сайжирч ижил үр дүн төрдөг те. Тэг тийм одоо таван үе шатаар мэдлэгийн одоо удирдах үйл ажиллагаа процесс төлөвсөж идэг гэж үздэг. Аа. 21-р зуун бол технологийн зуун. Тэгэхээр технологитой ер нь мэдлэгийн менежментийг хэрхэн ослуулах вэ? Оо. Ерөөсөө мэдээллийн систем технологи төрөө хэлсэн. Би одоо эрчимтэй хөгжснөөс энэ мэдлэгийг удирдах тухай асуудал одоо илүү тодорхой болж гарч ирсэн ба. Тэгэхээр мэдлэгийг удирдах одоо гол арга хэрэгслэл бол мэдээллийн технологи. Мэдээллийн технологи бол хувь хүнийхээ төвшөнд ч байгууллагын төвшөнд ч хоёр дахь уурга тарих одоо бидний тарих гэж нэрлэдэг. Тэр байгууллагын тэр үр дүнтэй туршлагуудыг, аргуудыг, сургамжуудыг өнөөдөр мэдээллийн системээр нэг төвлөрсөн санах хойд дотор хадгалаад тэгээд мэтэр ямар нэг ажлаа хийх явцад мэдлэг тутагдж байгаа мэдээлэл тутагдж байгаа хүн болгон тэр мэдлийн сан руу хандалт хийгээд өөрийнхөө тэр хэрэгтэй мэдээллийг хагаад тэгэхээр ажилдаа ашиглах юм бол одоо алдаа баг харагддаг. Тэг илүү үр дүнтэй хийдэг. Мэдлийн менежментийн одоо нэг гол одоо үнц нь юу гэдэг вэ гэхээр урд нь хүмүүсийн хийсэн алдаануудыг давтдаггүй. Аа тэгэд хүмүүсийн хийсэн одоо тэр ажил туршлага үр дүн дээр толгуурлаад шинэ мэдлэг бүтээгдчихдэг. Энүүгээр одоо хамгийн одоо гол үнц нь норч идэг. За мэдлэг уучлаа. Тэгээ хувь хүний төвшөнд одоо бид нар бүгдээрээ гар утснаас эхлээл компьютер гэл маш олон технологийн хэрэгслүүдийг ашиглаж байна тийм үү. Энэ хэрэгслүүд чинь өөрөстө бидний хувь хүний төвшөнд мэдлэгээ удирдах тусалдаг. Тухайлбал бид нар ингээд янз бүрийн мэдээллийг үүдэг маш их цуглуулдаг. Тэгсэн мэт тэрийг эмгэцэгцгүй одоо хадгалснаар яг тэр мэдээлэл нь ажил хэрэгтэй олонгууд хайгаа 40 цаг хугацаад зардаллаа гаргаж идэг шүү дээ тий. Тэгэхээр энэ нөгөө мэдээллийн систем технологиуд ч өөрөө тэр биднэрт байгаа мэдээлэл мэдлэг гэдэг баялагийг үр дүнтэй зөв зохион байгуулад яг хэрэгтэй үед нь яг хэрэгтэй тэр мэдлэг мэдээллийг олж авах тусалж идэг хэрэгсэл байна. Тэгэхээр мэдээллийн систем мэдээллийн технологи гүүгээр ер нь мэдлэгийн менежментийн одоо тухай ойлголт түүний үр дүн бол маш бага юм. За баярлалаа. Тэгээд өнөөдөр өглөө үзвэртэй охиныг санхүү дэцгийг сургуулийн мэдээллийн системийн
менежментийн танхимын багш, доктор, дэд профессор Болромаатай уулзлаа. Бид өнөөдөр өглөө мэдлэгийн менежмент гэж яг юу юм бэ гэдэг гээд ойлголтыг та бүхэндээ хүргэлээ. Баярлалаа. Таны цаашдаа ажилд амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэнд ажилд амжилт хүсье. Баярлалаа.